За, өнөөдөр TikTok үзнэ. Хоёулаа TikTok хийх үү? Аа? Чи тоглож байгаа байлгүй дээ. Тоглоогүй нээрээ. Чи бид хоёр тэгээ бүжиглж чадах уу? Чи нэг бүжиглээд үз дээ. Хэн, би юу? За, больё больё. Тэгвэл хоёулаа Instagram дээр reel хийх үү? Чи нэг хөгжилтэй байх гээд үз дээ. Би юу? Хоёр найз байж гэнэ. Нэг найз нь ингээд хоол хийчихэд нөгөө найз давсууд байх гэх чинь нөгөө найз нь гэдэг. Тэгсэн чинь нөгөө найз нь ингээд гараа далайсан чинь мм nice гэж явдیں۔ За хоёул. Энэ эмэгтэй бол хамгийн муу ёрын эмэгтэй. 1970-ад оны эхээр Луизиана мужийн нэгэн жижиг хотод Барбара гэдэг эмэгтэй амьдардаг байв. Тэр хурдны замтай ойролцоо жижигхэн буудал ажиллуулдаг байв. Гэхдээ сонин нь түүний буудал үргэлж зочдоор дүүрэн байдаг байлаа. Хүмүүс түүнийг их магтдаг. Ялангуяа түүний өглөө бүр өгдөг онцгой үхрийн махтай шөл. 1972 оны 9-р сар. I take one look at you and you're taking me out of the ordinary. I want you laying me down till you're dead and buried. On the edge of your knife, staying drunk on your vibe. Хэрэв хэн нэг таныг юмсан гаруй бод болсон гэвсийг амархан нэвтлэх болно. Та дахиад нэгийг минь нэмж тавьсан ч сүм нэвтэлсээр л байх болно. Учир нь жинхэнэ гипс бол зөөлөн жиргэвчийг гадуур нь гөлтгөнөөр бүрсэн байдаг. Гэхдээ энэ нь ердөө хагас чогчим зузаантай тул хатуу юманд хүчтэйхэн цохигдоход хагарч магадгүй гэсэн үг юм. Үнэндээ сүмийг зогсоохын тулд та гарынхаа эргэн тойронд 30 гаруй давхар гипс тавих шаардлагатай болно. Сүм давхарга бүрийг нэвтлэх тусам эр чинь суларсаар эцэстээ зогсох болно. Гэхдээ тийм хэмжээтэй гипс нь хөдөлгөхөд хүртэл хэтэрхий хүнд байх болно. Хэрэв хэн нэг таныг юмсан гаруй бод болсон гипсийг амархан. Four star. Та тайван байгаарай. Танд 3 сар л үлдсэн байна. Зүрх чинь их л сул. Агаа. Их чөлөөний хөшөө яагаад зайрмаг барьсан байдیں۔ Тэр чинь зайрмаг биш, бамбар. Тэгээ яагаа, бамбар чинь зайрмаг үсттэй. Аа? Нээрээ тийш дээ. Бамбар чинь нээрээ зайрмаг шүү дээ. Агаа. Их чөлөөний хөшөө яагаад зайрмаг барьсан байдیں۔ Тэр чинь зайрмаг биш, бамбар. Тэгээ яагаа, бамбар чинь зайрмаг үсттэй. Бамбар чинь зайрмаг би яаж сонссон байгаа. Тийм ээ, би сэнгүүд юм. Нөө сэн дараа нь биш. Тийм бэ тийм. Ахоо. Би Сайн уу? Аа, сайн уу. Би энэ Сарангэрэл гээд охинтой ярих гэсэн. Хэн бэ? Оо, би энэ нэг хэрэгээр ярьж. Би сая Бэлгээ гээд танай нөхөр юм уу найз залуутай ярьлаа л да би сая. За. Тэгээд эвтэйхэн чиний дугаарыг авлаа. Энэ би нэг Туул гээд охин манай дүү байхгүй юу? Би ахын дүү чамтай уулзсан. Хуулаа. Тэгээ Туул гээд манай яг одоо товчхондоо юу гэмээр ч юм дээ. Би залгаад одоо худлаа ярьж байгаа л чиний дугаарыг авчлаа л дээ. Би чамд хэдэн зураг үзүүлэх гэсэн юм ахын дөө. Энэ бас жоохон муухай юм болчихол байна л та. Би зүгээр ингээд хосуудын дунд гай болоо яах вэ гэж би бодсон боловч бас дүүгээ бодохоор өрөвдөөд байх юм аа. Энэ улаан хооронд манай дүү ТҮЦ дэлгүүр ажилладаг байхгүй. Тэгээд энд залуу ажилладаг гээд л орж ирээд л юм яриад байдаг байсан. Зүгээр найзуудын болоо гээд л би ах нь байхгүй юу. Тэгээд манай дүү уйлаад өнөөдөр өглөө их уйлаад байсан байхгүй. Тэгээд ахаа мөнгө зээлчих гээ. Тэгээ яасан гэсэн жирэмсэн инээ тэрээ болцсон гэдэг. Яаж байгаа жирэмсэн болцсон гэсэн чинь тэгээд л нэг асуудал ярьлаа л. Тэгээ би итгэхгүй байна. Одоо энэ чиний чи яах юм гэсэн чинь харин манай Бэлгээ 16-ад амьдардаг найз охинтой гэсэн гээд л одоо чамайг бүгдийг мэдчин л дээ. Тэгээд юу нотлох юм бэ? Энэ хүн чи одоо итгэхгүй штэ гэсэн чинь ганц хоёр зураг авахуулч цээж нь дээгүүрээ нүцгэн. Тэгээ энэ миний одоо үз би одоо үзүүлвэл тэнд гэр бүл сална штэ, чи одоо ямар хайшаа эргүү хар мал бай гээд л би баахан. Хүү зуны улиралд говь хүлцэн байхыг олж харав. Тэр мөсөнд хүрэхээр гараа сунгав. Хүүдэн нь түүний бүх биеэр хурдан тархав. Тэр мөсөн дээр гишгэсэн ч зуурсангүй. Гэвч түүнийг явхаар эргэхдээ зэрэгцэн 10 метрийн мөсөн давхаргад гэнэт анцаа үүсэв. Төд удалгүй хүү буцаж ирэв. Говийнхны мөс хайлсан байхыг хараад тэрээр ихэд гайхав. Тэр усанд хүрэхээр болгоомжтой доош тонгойв. Ус өмнөх шигээ хүйтэн байхаа больсон байлаа. Дараа нь хүү. Усанд бөмбөг хийгээд нүднийх нь өмнө хэрхэн алга болохыг харав. Гэвч дараагийн секундэд бөмбөг голын дээд хэсгээс хөвөөд ирэв. Тэр үүнийг хий үзэгдэл байх гэж бодов. Гэвч анхааралтай шалгасны эцэст энэ нь нөгөөх л бөмбөг мөн болохыг мэдлээ. Хүү тэр даруй явахаар шийдэв. Гэвч яг энэ мөчид түүний ард танил дуу гарав. Хүүднийг мэдэрсэн хүү эргэж хартал усаж байсан горхи дахин хөлдсөн байлаа. Хүү энд үлдэхийг хүссэнгүй. Тэрээр ой дундуур алхасаар ээжийнхээ компани дээр ирэв. Тэр урд өмнө нь огт харж байгаагүй асар том нисэх төхөөрөмж дээгүүр нисэхийг харав. Гэвч ээж нь түүний өмнө гарч ирэхэд хүү бүрэмсэн цочирдов. Тэр дөнгөж 15 настай бөгөөд ердөө нэг л цаг өнгөрсөн байтал ээж нь 30 жилийг ардаа үтсэн мэт харалдаж байв. Хүү зуны улиралд говь хүлцэн байхыг олж харав. Тэр мөсөнд Байна уу? Аа баясаа. Хорвоогийн бас нэгэн ац өдөр эхэллээ. Өглөө сэрвээ буюу муужгандаа хуруугаа дүрээд ээлж тааж ноолж ноцолдож. Oh, I couldn't help but fall in love again. Every night, the woman practiced horseback riding in her bedroom. Аа, наад нэг дурлал. За На. Оо, нэгт. Аа, нэгт биш юм байна. Нэгт butterfly. Butterfly. Багш. 3.50. Би чамд чипс авч өгөх болж дээ. Энэ хүүхэд юу хүсээд байгаа юм бэ? What the fuck? Юу ч хүсэхгүй юм шүү. Энэ чи ийшээ юм шүү. Энэ ийшээ. Хөөе, чи мөнгө олж Ирсэн. Чи яагаад өдөөд байх вэ? Миний галзуу занг минь харах уу? Банхар болоод өгөөч. Хариу хэлээд өгөөч. iPhone 提示你。 Ээж ээж энэ чихэвлийг авч хүү энэ миний хамгийн сүүлийн чихэвлэг. Алхаад байна миний дөө. Аа. Хөлөө тавиад оо дэ яа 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 яа. Тан байж та. Тон. Хе хе хе. Хе хе. Yes. Мөнх цэцэг. Сайхан бэлэг. Yes. What the fuck? Yes. Э? What is that? Part 2 гэнэ. Хөрөнгө болов. Энэ л даашинз өмссөн бэ. What the fuck? Энэ зүгээр чи. Just hoping that you're above for me. What the part 2 чи зүгээр chicken зүрх гэдэг шин. Chicken. Би бол танай ангийн хамгийн арын ширээ. Би хичээлийн ширээ болохоос та хэдийн хайр дурлалын зарын самбар биш шүү. Гэхдээ та хэд юу гэж бичдэг байсан бэ? Намайг аятайхан эвхэд хураачч байл да. Ингэж хамаагүй базаа чихээд байвал би гэмтэнэ штэ. Өдий том болчоод Уул уу, уухгүй бол боль. Яасан ч болно миний хайр. Комментэн дээр байгаа хамгийн их санал хүсэлт авч байгаа матчатай зайрмаг хийцгээе. Молоко хэрэгтэй, тэгээ крем хэрэгтэй, матча powder хэрэгтэй. Зайрмаг хийцгээе. Та хэд бас муухай муухай юм бодож шүү. Яагаад дандаа надаа матча өгөөд байгаа юм бэ? Чиний нүүрэн дээр чи ялаа. Тунхас. За, сайн байцгаана уу. За, сайн байцгаана уу, ингээд өнөөдөр эмээгээр хэдүүлээ. Тэг гадаад үг хэлүүлье. Эмээх яаж хэлэхийг сонсъё. Мэдээж хөгжилтэй маягаар би өөр амд олсон хийнэ. За та энэ Монгол. Six, seven, Sigma boy. Punish. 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 Тунк тунк тунк. Аа хүү. Юу л авчихсан шүү. Round 2. Ready, go. Пайни сит. Пайни сит. We are going to Bikini Beach. Эмэгтэй. Still learning about life. My woman brought children for me, so I can sing them all my songs and I can tell them stories. Most of my boys are with me, some are still out seeking glory, and some I had to leave behind. My brother, I'm still learning. Бүгдээрээ хамт дөрөв дүү гинэ. Дараа нь гуух юм сонгоорой. За, эхлээд Pepsi, дараа нь энэ цагаан кола зурж байна. 1 2 3 4 5 6 5 6 7 8 9 10 дахь нь за энэ лимонтой фанта. N N N N N N. Өөр эхний 6. Солонгос хүлэн юм. Сүүлийн 6. За, Doritos 4. This is 4. Pringles 2-ыг. What the fuck? What the? Oh. No. Багшаа, энэ бичлэг сошиал тавигдаад хэдэн лайк хүрэхэд бид нар өдрөөр аялал явах бай. Энэ л багш нь биш ээ. 999. Сайн, би Гэйтэд ажилладаг. Манайхан аймар сайн цалинтай, надад аягүй өндөр цалин өгдөг. Хаач шиг тэгснээр өөрөө гурван бичлэгтэй байх байт. Bye bye.